мэдэрч байгааг минь. Адилхан бодож байгаа юм бол намайг харин гэдгийг илэрхийлж ахиад үнсэж. 507 дугаартай оролцогч баяр сайхны бэлгүү. Өвийн дугаар 507 баяр сайхны бэлгүү. Universe Best Song гэдэг энэ сайхан холон усын ийм урлагийн сайх арга хэмжээнд оролцож ингээд шилдэг 21 оролцогчийн нэг болж байгаа. Би аавын хувьд бол төөд их баяртай байна. Миний хамгийн бага хүүхэд 3 хүүхэдтэй, 2 охин, 1 хүүтэй. Би хүү манд бэлгүүний мэн ингээд урлагийн явгаар явж байна. Тэгэхээр амжилт гаргаа явж байгаа нь үнэхээр бахархалтай байна. Хөгжим сонсохгүй за төгөлдөр бол тоглохгүй ер нь 2 хоног гэдэг бол ер нь хэцүү дээ. Ер нь аимшигтай л хэцүү үйл явдал. Тэгээд баяртай үйл явдал болсон ч гүнхтэй болсон ч би дандаа хөгжимтэй хамт байдаг. Бас дуулахгүй байдаг ч бас жоохон ичэн шүү дээ. Гэрийнхэндээ бол бараг дуулж өгдөг. Нэг тийм лаг дуулгийг нэг мэддэггүй шүү дээ. Ичээд идэв шүү. Би бүр нэг дараа л мэдсэн. Нэг утсан дээр нэг өөр найзуудын бичлэг хийсэн багт би дуугийн сонсоод бүх манад ингэж дуулдаг юм багтаа гээд амар гайхацсан байхгүй юу. Ер нь бол урлагийн сонирхолтой. Өвийн дугаар 507 баяр сайхны бэлгүү. Би ерөөсөө ээж компьютер хоёрт орлоо гэх. Тэгэхээр би одоо за энэ жоохон урлагийн сонирхолтой минь яхаа явах жоохон хөвгдөр шиг ингээд явчлаа гэхэд анх компьютер хоёрт анх оруулж исэн байхгүй юу. Тэг компьютер хоёр бол миний яг илүү намайг цаашаа ихэм хийж чадах юм байна гэдэг хүслийг одоо ирэмэлцэл хүч чадлыг өгсөн юм да. Компьютер хоёрт орчоод уйлж унжаад бас нэг хэсэг би ч уйлаад өөрөө ч уйлаад 3 дугаар шатнаасаа хасагдчихад жоохон ч ийсэн айгүй хүндээдэлд орсон шүү дээ. Сэтгэлс нь жоохон юу болцсон. Тэгээ ирж ирсэн. Бэрхшээл юм уу ийм үнэлтийн үнэлт гэдэг чинь чам төгшөө боломж гарч ирдэг гэсэн. Миний хувьд одоо энэс сонжоод энэсээ илүү амжилт гарах хэрэгтэй гэсэн чинь яг тэр үед гэжсэн байхгүй. Өшөө тэмцээн оролдоон байвал би орно, университ орно гэд. Яг урлагийн энэ замаар явах шийдвэрийг 3 жилийн өмнөөс яг ерөөсөө би энэ замаар л явах хэрэгтэй мэн гэдэг бодлыг тэр үед яг бодчихсон. Одоо университ орохын төлөө миний университ ордог насаа болтлоо одоо сайн бэлдэх хэрэгтэй. Хоёлаа тийж тохирё гэдэг миний хувьд гэсэн чинь тэгээ ээжээ би түүлээс тэгээ университ орохоос өмнө айгүй их юм сурах хэрэгтэй. Тэрнээсээ шинэ хэд надтай бол 3 жил ерөнхийдөө бэлтгэл хийгээд энэ жил ч гэсэн Universe Best Songs тэмцээнд орох нас нь болсон байх. Хүмүүс жилүүдийн университиг би бүр жоохноос үзчих. Ийгээд өссөн учраас тэгээд энэ тэмцээнд ямар ч гэсэн нас маань хүрэх юм бол би оролцсон гэсэн бодолтой байсан. А нэгдүгээр шатн дээрээ болохоор Boyz II Men хамтлагийн End of the Road. Girl, each time I try, I just break down and cry. Pain in my head, oh, I'd rather be dead. Өвийн дугаар 507 баяр сайхны бэлгүү. Нэг бүжиглэнэ гээд ямар ч эвсэлгүй. Бүр айгүй эвсэлгүй хөдлөн. Тэгэл ингээл тэгтэн гэл чиистэй өвсгөө болохгүй байнгээ л бараг ойлцол нь хэлнэ. Маргааш нөгөөт чи эзэл яаж байгаа хөө. Их шартаа өгд. Ерөөсөө ингээд анх ирж явахтаа л их шартаа байсан. Тэгэл жоохон муухай дуулах юм хүнээс жоохон нэг тийм эвгүй шүмжлэлтэй сонсон готл. Тэгэхээр тэр нь тийм буруу шавьжтэй. Заавал тэрний ард гарах гэж аягүй хичээдэг. Хигээл байдаг байсан. Тэгсэн чил нэг мэдсэн чил аягуулаг хөдөлдөг болсон юм байна шүү дээ. Хамгийн дуртай юмаа л ажиллаа болохоорой гэж хэлмээр байна. Энэ бол ерөөсөө хүн болж амьдарч байгаагийн одоо хамгийн гоё хүн болж амьдрсан гэдэг ямар гоё юм бэ гэдэг юм мэдрүүлэх юм энэ байхаа гэж бодож байна. Хамгийн дуртай юмдаа л хүн хамгийн их хүч хөдөлмөрөө сэтгэл зүрх бүх юмаа зориулд юм гэдэг би яг энэ 3 жилийн хугацаанд мэдрээд байгаа. Хоёр дахь шин дээрээ Adele-ийн Rolling in the Deep. Хамгийн чухал юм мэдээж бэлтгэлтэй. Ерөнхийдөө бүх шатны дуунуудаа яг хугацаанд нь тааруулж маш эрчимтэйгээр бэлтж ирж байсан. Ер нь Universe Best Songs бол Монголын хүмүүсийг бол үнэхээр нээж байгаа тийм ямар одоо миний хүү хэрвээ энэ тэмцээн байхгүй байсан бол одоо ингээл ийм тэмцээн хэрвээ Монгол зохион байгуулагдгүй байсан бол ингээд ямар ингэж нээгдэж ингэж гарч ирэхгүй шүү дээ. Тэгэхээр миний хувьд аюу олон боломж
бас олонтой нэгж энэ дээрс нь маш олон найз нөхдөд олж энэ маш их юм сурж энэ. Тийм учраас үнэхээр гоё тэмцээн. Тэгээ юмээс UBS хамтаа University UBS сонс тэмцээн явуулж байгаа нийт хамт олонд нь үнэхээр баярлж байгаа. Миний амьдралд, миний хүүхдийн амьдралд бол маш том одоо хизээч амьдралд мартагдчих юм том том дурсамжуудыг энэ тэмцээн бол үлдээж байгаа. Ямар дуу байна? Ноо радио клубсайн дээр. За тэр өвчтэй. Энэ хайцсан гоос бэлтгэл байгаа юм очтой. Андэ. За. Бүх шат гоё байсан. Гэхдээ яг хамгийн гоё нь бол 3 дугаар шат байсан. Тэгээ миний хувьд аюу тум дэвшил тэр шатнаар гарсан бэ. Төгөлтөр хуураа тоглоод тэгээ тэр аюу том дуу сонгож авч дуулжсэн болохоор аюу айж исэн тэгээ. Энэ шатн дээр халтарчихгүй юмсан гэж бодлоо. Something told me it was over when I saw you. Жимэлт мор шиг дэрвэлзэн гэдэг шиг би жижигтэй бэлчээр хамтдаг хүү байна. Дайхан дор хүлэг, дахан дор баатар байдаг аа гэж. За би энэ хүүхдийг нэг 14 наснаас чи мэдэх юм уу те. Тэгэхээр чи маш сайн өөрийгөө ингэж системтэй зөв өнгө хөгжүүлж явж байгаа чи би их баяртай байна. Хувийн дугаар 507 баяр сайхны бэлгүү. Хамгийн хоёрын зорилго бол мэдээж одоо тэмцээн маань байна те. Энийг дуусгаад дараагаас нь ерөөхдөө өөрийгөө баг багаар дахиад илүүгээр хөгжүүлэх гэсэн бодолтой байна. Тэгээд мэдээж урлагийн хүн болно. Ямар ч байсан өөрийн гэсэн нэр хүндтэй томхон дуучин болох хүсэл зоригтой юм чинь даа. Үнэхээрийн тэр сэтгэлийн дуулал, тэгээ тэр цохилтуу, тэр мэдрэмж, тэр джазыг ойлгож дуулж байгаа юм бүхэн гайхамшигтай, супер. Би үнэхээр чиний дуу хоолонд, үнэхээр би дууралж байна нэр. Ямар гоё дуулт юм бэ, гайхамшигтай. Тэгээ бурхан тэнгэр минь нэрэ, урлагийн бурхан Янжин Лам минь энэ сайхан авиасыг Монгол төрүүлж өгсөнд их баярлаа гэж. Сиди гаргуул ариун агч нь хамгийн түрүүнд тулдаж авна шүү. Чамд бол маш гоё юм байгаа шүү. Эн тэмцээнээс гадна ярьж шүү те. Төвлөрд ураа гоё болгоод дуулахын үед бол одоо ачин гоё юм харагдчихвэ шүү юм дөө. За. Бэлгүү нанаа. Хувийн дугаар 507 баяр сайхны бэлгүүн. Дүн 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 гэдэг тэр аяа бол юм шиг та одоо алт чихэн засагтай аим шигтэйс. Тэнцлээ гээл тгсэн чинь бүр юу болоод ийн байл гэж бодож байгаа юм чинь тэгэл. Yeah.
хамгийн сайхан зүйл бол шилдэгт үлдээд гэрийнхнийгаа баярлуулсан явдал. Отос дурангуут л биншүүрэл авсан чинь ээжээ намайг хуурж байгаа байхгүй юу? Тэнцээгөө гэдэг байхгүй юу? Тэнгүүт би за одоо нөгөө нэг камертай хоёр шиг ойлгох юм болно гэж бодоод за яах зүгээрээ миний хөгэлдэг ч үгүй ээжээ тэнцсэн гэ. Тэгээд амар үнэхээр баяртай манай гэр бүлийнхээ бүгдээрээ баяртай байгаа. Шилдэгт үлдсэн гэсэн чинь зүгээр гэрээ л баярлалаа. Ээж нь бол дэмжиж байгаа. Үргэлж дэмжиж явдаг. Одоо бол бүр их дэмжиж байгаа. Энэ амжилт гаргасан нь яг чинь нэгэнс гарахад их юм хэцсэн яах вэ? Ер нь бол хүнээрээ байх. Хүн чанартай байх. Жинхэнэ Монгол одоо энэ ах уламжлаа хадгалсан ийм хүмүүс байгаасаа гэж хөөхтөндөө зөвдөг. Оюундаг байгаасаа гэж. Улам илүү амжилт гаргаараа. Миний хүүтэйгээ хамгийн гол нээж хаас хилдэг эзэн хичээл заяа гэж чинь үргэлж хүн байгаараа. Найс нөхдөйгээ эвтэнээртэй байгаараа. Амжилт өмнө миний хүүгийн өмнө маш их ирээдүү. Хөшөө олон олон амжилтууд хүлээж байгаа гэдэгт үргэлж итгэдэг. Их хамгийн гол би хүүтэй маш их итгэдэг. Би яг амлаж чадхаар юм гэх юм бол ямар ч сан өмнөх дөрвөн шатны үзүүлбэрээс илүү юм үзүүлж чадна гэдэл хэлж чадхаар юм. Тэгээд ямар ч сан хичээх болно, бэлтгэлээ сайн юм ээ. Тэгээ миний хүү өөрийнхөөрөө л ингээд одоо яваад ингээд хүнд сайхан сэтгээр хандаад явхад бол бүх юм бүтдэг юм аа. Маш том амжилт үзүүлнэ гэдэгт бол итгэж байгаа. Тэгээд одоо амжилт гарахт нь миний зүгээс манай гэр бүлийн зүгээс ямар дэмжлэх хэрэгтэй нь бүгдийг нь л одоо зүйлнэ гэж чадчих жоо. Дүүд ял маш их найдаж байгаа. За эцгийн хувьд бол миний одоо гол гол юм залх ганц хүү маань би хүүдээ бас та хязгааргүй хайртай. Хүүдээ ингээд энэ дайлмд болоод энэ завшааны ажлаа хүүдээ амжилт төсөө. Цаашдаа илүү их амжилт гаргаад одоогийнхаа байгаа амжилтаас илүү бүр 100% чихэн одолоорой л гэж хэлмээр энэ дүүд. Гэрээндээ баярлаа. Тав хүн байгааг бол би байхгүй. Хоёр ихч нартаа баярлалаа. Намайг өрүүлж дэмжиж хэцүү үед маань надтай өрүүлж ярилцдаг тий. Ээждээ баярлалаа. Аавдаа баярлалаа. Бүгдэнд нь хайртай шүү. Өвийн дугаар 507. Баяр сайхны бэлгүүн. За гала тоглолт тун утгагүй болох гэж байна. Тэгээд гала тоглолтын маань ирж үзээд намайг дэмжээрэй.